Зөрөөд өнгөрөх хүн бүрийн амьдрал болж бүтэж байгаа юм шиг харагддаг атлаа. Зүрх сэтгэл дотроо тед юу тээж байгааг хинч мэдэхгүй. Асуудал үүсгэсэн өмнө амьдралд урсгал засвар хийх хэрэгтэй. Хэдийгээр та урсгалыг сөрж, сэлж байгаа ч аз жаргалынхаа төлөө улам бүр тэмц. Яагаад надад хэлээгүй юм? Юуг? Сүрприз үзүүлэх гээд манай багш үзүүл мэднийхээс чигтэйхэн гоё зүтэй. Ямар давурцаа авгаавэ? Суу. Хантаа аврагч. Яа. Жирэмсэн. Авгаа минь. Бусдын зовлонг бүү гайх. Зүгээр л би бинэ бүр их хайр. Би салах гээд байгаа юм. Энэ бол амьдралог. Бүх кино театруудаар